Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл болон төлөв эхэлж байна. Өнөөдөр манад студид Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Боттолго хүрэлцэн ирсэн байна. Танд үжи шим дүргий. Оройн дүргий. Тэгээ та анхныхаа ярилцлагыг манай үндэсний олон нийтийн телевиз төгөхөөр за хэдийгээр ажиллаад удааг байгаа ч гэсэн ингээ хүрэлцэн ирсэн явдал. Тийм би үзэгчдийнхээ өнөөсөөс танд талархал хэлэх хэрэглээ. Тэгээ та яг 30 хоног өнөөдрийн энэ өдрийг бас яг түрүүн таны хэлдгээр самсргүй сонгож аваагүй. Та ажиллаа аваад яг 1 сар тангараг өргөснөөс хойш. За яг энэ мэтгэлцэн яг энэ 609 студид ерөнхийлөгчийн мэтгэлцэнд та оролцсон. Яг 2 дахь ирж байгаа. Тэгээд энэ өнгөрсөн 30 хоногийн хугацаанд бас та чамгүй ажил амжуулах шиг харагдлаа. Тэгж мэдээлсэн. Тэгээд энэ 60 тэрбумын холбоотой асуудлыг та шалгаж өгнө гэж хуулийн хэлтөнд оруулахад хандсан. Мөн энэ офшор бүсд байгаа мөнгийг эргүүлэн авчрах 49 хоногийн хугацаа өгсөн байна. Энэ хоёр шийдвэрийг гаргахад улс төрийн одоо ямар нэгэн тийм шийдэл байв уу гэж би асуусан байна. За баярлалаа. Ингээд тангараг өргөөд 8 сарын 10 ингээд 30 хонжийн тэгээд Монголын үндэсний олон нийтийн радио телевизээс ярилцлага авъя гэд урилгатай ингээд давхцаад өнөөдөр бид хоёр ингээд шууд ярилцлаганд орж байна. Одоо юуны өмнө телевиз үзэгчтэй оройн төргий. За саяын асуултаас өмнө гэж оршил ярих уу. За сонгуул дууснаа ярьлаа. Ингээд ерөнхийлөгчийн одоо ажил гэх юм уу та өглөөний мэдээгэр эхэлт юм байна. Өглөөний мэдээнд орж ирж байгаа дэр Монгол орны өнцөг болон бүрт болсон үйл явдлуудыг бүгдийг ингээд онсаар өдөр цагтаа ингээд одоо тийм ээ татын төмөр гарч ийн цут болж байна энд гам болж байна гэдэг юм ингэж ирдэг юм байна. Тэг ингээд мэдээнүүд хараа сууж хат бол үндсэндээ бид нар бол нэг нүгөө хэлэхэд Монгол улсын маань өнөөгийн байдал бол маш хүнд байдалтай байна. Эдийн засгийн дээр Сахилбаатын тал дээрс тэр байгалийн ган тийм ээ одоо энэ тариалангаа авч чадахгүй энэ тариагаа хадлангаа авч чадахгүй байгаа тухай мэдээнүүд энэ төр орж ирж байна. Тэгээд ийм байдалтай байгаа тохиолдол чинь энэ мэдээ зөвхөн надад ирдэггүй юм байна. Төрийн 3 өндөрлөг буюу ерөнхий сайд, их хурлын дарга, ерөнхийлөгч 3-т ирдэг юм байна. Тэгэхээр энэ мэдээ адилхан нөгөө хоёрт бас ирээл байгаа. Тэгээ би бас нэг дотроо юу гэж бодож байна гэхээр яагаад ийм одоо хүнд үеүүдэд манай хүмүүстээ ингээд амраад идэм болоо. Одоо амрах тийм нөхцөл баймаргүй мэдээнүүд ирээд байна л та. Тэгээ одоо энийг яг би зүгээр ингээд инүүхэн энэ эргээр нь ярьчих. Жишээлээд ярих юм бол зөндөл юм ярих. Эрүүл мэнд одоо ямар байгаа тухай, ажил хөдлийн тухай, ядуурлын тухай, гэмт хэргийн тухай ч гэдэг юм. Тэгээд энэ жил бол сонгуулийн жил байлаа. Хэд хэдэн сонгуул өглөө бас 100 олигтой болсонгүй тийм ээ. 100 олигтой болохгүй гэдэг маань гантай гэдэг нь мал таргалахгүй. Мал таргалахгүй гэдэг маань твэрэг байхгүй учраас энэ өвлөө ах бай гэдэг асуудал. Тэгэхээр хадлангийн асуудал, хоторлох асуудал гэл ингээл. Манайх ч нэг онцлог нь хөдөө аж ахуйн орн болохоор энэ салбар дээр л юм байна л да. Тэгээд хөдөө аж ахуйн сайдыг бас дуудаж ирж тэр мэдээ тэр өнөөгийн байдлыг авсан. Харин хаач тэр хөдөө аж ахуйн сайд нь бол ажлаа нэлээд мэддэг тийм хүн шиг надад санагдсан тэр хийж байгаа дүгнэлтүүд ирүүлж байгаа мэдээ энэ нь бол. Тэгээ би нөгөө одоогийн эрх хэрэгчд маань энэ засгийн газраа эрчимтэй ажиллуулаач. Одоо ингээ харахад бол энэ их хүнд үед хоорондоо ингээд бас талцсан бидгэн монголчууд юм байж болохгүй. Одоо энэ 3 бүлэглэл нь гуруула хоорондоо талцаад байгаа юм мэдээг ерөнхийлөгчийн хувьд оршил маягаар ярьж байгаа маа. Хүмүүс мэдээд авгаа гэх. За 60 тэрбумын хувьд бол үндсэндээ бол яасан бэ гэхээр нэгдүгürt энэ өөрөө 2 сонгуул дамнагдаж яригдсан. Монгол улсын өнөөгийн төр засаг буюу одоо энэ төр засгийн албан тушаалыг урьдчил зарж мөнгө босгодог гэдэг маань өнөөдөр бид нар дээрээ ямар шүү Сахилбааттай байгааг одоо тэнд байгаа бичлэгээр харуулдаг юм л да. Бид нар бол 96 жилийн түүхтэй Монгол ардын намыг бол бас ах нам тийм ээ бас нэг одоо хүндэлсэн маягаар сонгодог. Одоо манай аав ээжийн нам, одоо өөрөө чинь аав ээжийн нам баг тийм ээ. Эмээ өвөө нарын нам гэжсэн юм байсан. Энэ институтсан байж магадгүй нам маань өнөөдөр ийм юм яриад сууж байна. Ийм төлөвлөгөө гаргаад намын дарган тэнд ингээд асуулт хариулт хийгээ сууж байна гэдэг бол өнөөдөр бидний эмгэнэл юм аа. Энэ бол намын эмгэлж Монгол орны өнөөгийн одоо төр засагтай хүмүүс итгэхгүй болсон ийм том одоо дүр зураг бууж шээ. Тийм учраас энэ 64 тэрбумын асуудлыг авилгалтай тэмцэх газар 2 ч удаа дуудаж хэллээ. Та нар яагаад энэ дээр ингэж ажил хийхгүй байгаа юм бэ? Тэгэд энэ мэдээллүүд өөрөө ингэж шууд мэдээлэгдээд байсан болохоор
тавтаж ярмааргүй. Зүгээр л би нөхцөл байдал яагаад тэгсэн бэ гэдэг. Тэгэхээр энэ бол хэдийгээр зааж тэр 60 тэрбум энэ бол их урт ажил байх л та. Яагаад бол 3,000 гаруй хүний албан тушаалын ажил яригдсан байгаа байхгүй. Тэр болгоныг байцааж авсан уу өгсөн үү гэдэг ийм юмнууд яригдах юм шиг байгаа. Миний хувьд одоо яг энэ үйл ажиллагаануудыг таслан зогсоох, тийм ээ? Намуудын санхүүжилтийн асуудлыг хуульчлах, нарийн болгох гэд зөндөө ажлууд гарч ирэх юм байна. Нөгөө офшорын хувьд бол үнэхээр Монгол төрд яагаад хүмүүс ингэж итгэвтэйгээр шургалдаг, хүсдэг болсон бэ гэхээр улс төрд орж байгаад баяждаг болсон байна. Энэ юу гэж нэр одоо бодит болсон. Бизнес хийгээд байгаа жирийн бизнес хийдэг, дундаж давхаргийнхан хөдөлмөрлөөлөдөг яадаг, өрөнд ороод идэг. Компани хаагаас ураар. Тэгэл татварын дарамт орж ирдэг. Цагтаа, тийм ээ, хүчний байгууллагын шантажнууд, татварын байцаагч нарын шантажнууд. Тэгэхээр энэ хоёр зүйл дээр өнөөдөр нэг зүгээр сонгуульд орохдоо энийг би одоо ил болгоно гэж орж ирсэн. Энийг ил болгоосоо төр засгийн дээр байгаа завхарлыг одоо тодруулж ил болгоосоо гэж надыг сонгосон болов гэж бодож байгаа юм би. Тэгэхээр энэ том асуудлуудыг өнөөдөр зэгцлэхгүйгээр доод шатанд бид нар шудраг ёсыг ярихгүй. Өнөөдөр шудраг ёсыг л хүмүүс хүсэж байна. Тэгээс яг өнөөдөр өсөөд өгч байгаа хүн алга ингээд одоо малын буян байна шүү дээ. Ерөөсөө дээрээ бидний байхад доороо яах юм бэ? Аж ахуй нэгжүүдийн өнөөдрийн нөхцөл байдлыг улс төрлөө орж иж баяждаг энэ хүмүүс маань улс төрчд маань баяжаа тэр мөнгө гадаадд нууж байгаа дээр 49 хоногийн хугацаа өгч. Тэгэхээр ерөнхийдөө офшор бүсгээс мэдээлэл авна гэдэг бол маш хэцүү гэдгийг бас хүмүүс хэлээд байгаа. Ихтэй тэмцээл. Тэгэхээр эндээс одоо яаж тэр мэдээллийг олж авч үнэн бодиттой тэр мэдээллийг гаргаж авах вэ? Янз бүрийн арга байгаа л да. Сая бол тэр Пакистаны ерөнхий сайд жишээ нь офшор бүсгээд яг манайхантай зэрэг зарлагдсан юм байлээ. Тэгээд англи дүүхтүүдийн нэр дээр байртай гэдгээр бол одоо огцорж ялаа. Сая Германууд бол нийтдээ 5 сая еврогоор 11 сая ийм хуудас цаас дээр Panama Papers гэж юунаас аваад тэд нэр ажиллаж байгаа. Ерөөсөө мөнгөний л ажил. Тэнд байгаа хүмүүс ажлын одоо гүйцэтгэх ажил юм шиг л байлаа л дээ. Тэгээд яг энийг бол нарийн яриад яг тэрийг ажилтдаг хүмүүс нь ажиллах юм бол зүгээр Монгол улсын засгийн газар буюу ерөнхийлөгч прокурор нь энийг хүсгэл асуудал байна. Тэр урд нь бол хүсэлт явагдаж байгаагүй юм л юм байл. Тэгээд 49 хоногийн хугацаа өгсөн. Энэ хоног дуусвал яах вэ гэж тийм хүлээлт. Энэ бол яг энэ 49 хоногт бас хүм яг бол бид нар ч нөгөө хууль байгаагүй байхгүй юу? Офшорын хууль байгаа. Нэгд хууль байхгүй юм чинь тэр үеийн улс төрчийн янз бүрийн байдлаар хөрөнгө мөнгө тэр цоонд хатгалж исэн байж болно. Тийм учраас одоо хуульгүй байсан юм чинь та нарт хоног хугацаа өгч яана л гэсэн. Ийм л Монгол улс хөгжиж болохгүй хөгжих юм бол одоо болохгүй болчиход шүү. Тийм учраас энэ төслүүдийг зогсооно. Энэ төслүүдээр явсан хүмүүсийг бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд хангалттай байцааж шалгасан. Харамсалтай нь юу ч гараагүй. Энэ команд бол өнөөдөр яг тэр юунуудаа хөгжлийнхаа хөтөлбөрүүдийг бид нар бол бэлтгэсэн байгаа. Өнөөдөр Монголд ямар 2 том аюул байна. За чиний бодлоор би нэг хөтөлбөртэй болоод энэ засгийн хувьд бол бас аюул байгаа бах. Бидний хувьд жижиг таны түрүүнд хэлж байгаагаар. Тэгэхээр одоо бид нар бол та ч гэсэн өөр ярьдаг одоо идэх түүхийн уулархаад хэд түчгэсэн нэг хөлтийг тэнцсэг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол их том аюул байх гэж байна. Тэгэхээр нэн тэргуунд маш том 2 аюул байна. Энэ бол ажилгүйдэл ядуурл. Зөв. Ажилгүй хүн бол ядуу байна. Ажилгүй ядуу хүн бол боловсролтой анхаарах боломж байхгүй. Ажилгүй ядуу хүн боловсролтой анхаарах чадахгүй бол эрүүл мэндэд анхаарч чадахгүй. Тийм ээ. Тэгэхээр нэн төрөнд ажилтай болох. Тэгэхээр яг энэ Монголд байгаа бизнесийн орчин дэлгэх ёстой. Бүтээн байгуулалтууд. Гадагшаа чиглэсэн юм бүтээн байгуулалтуудыг монголчууд өөрсдөө хийх ёстой. Тэр төслүүдийнх нь цаас, зураглал, судалгаа, тээзүүг нь бүгдийг одоо бэлэн болгоцсон байж. Би нэгэн сая хоёлаа ярьлаа шүү дээ. Нэг үндэсний олон нийтийн арга телевизээр шууд гарч байгаа учраас ард түмэн бас сонсох гэж ярьж байгаа. Ажилгүйд л ядуурл гэдэг дээр сая сонгуульд бол бүх хүмүүс үндсэндээ яг санал нэг байсан. Тэгэхээр ажлын байрыг юугаар бий болгох вэ? Бүтээн байгуулалт, тийм ээ? Дотоод дид үтс гэж асар том бүтээн байгуулалт. Төмөр замууд, авто замууд бол одоо харин нэг авах юм нь тэр
Азийн хөгжлийн банкар би нөө зам тээврийн сайд байхдаа зургийг гаргуулад одоо навцсан мөч ингээ хурдан явагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг ярихаар хүмүүс бас нөгөө нэг бас шүүмжлэл ярьдаг юм л да. Гадныхан яалаа англи. Би бол энэ том бүтээн байгуулалтаа монголчууд өөрсдөө хийгээсэн. Ажлын дүртэй болоод мэрэгчлээ болоос. Ажил хийж байгаа хүнийг өнөөдөр бид нөгөө нэг ажлын дүргүү хүнийг ажил дээр тавьчихад чи ажил хийж чадахгүй нэг загнаад идэг байхгүй. Тэгэхээр ажлын дүртэй болохын тулд бид нар тэр хөтөлбөрүүдэд яг хөгжлийн бодлогоо баталчихсан байх гэсэн. Тэгэхээр 2010 онд нэг батлагдсан хөтөлбөрийн нэг нь энэ юм байна. Маш олон хөгжлийн хөтөлбөрүүд монголчууд баталдаг, их хурлаараа баталдаг. Харамсалтай цаасан дээр л үлддэг. Дөө юм аа хийдэг. Ингээд яаж яана гэхээр ингээд ажил хийдгүү, хөдөлмөрлөхгүй болохоор энэ ажлын байрыг чинь гаднаас ирж байгаа хямд ажлын хүч бариад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хөтөлбөрүүдийг би хөдлөгнөө. Явуулнаа. Яаж? Тэгэхээр энэ бол засгийн газрын ажлаа ерөнхий сайдын л ажил байж тээ гэж. Гэхдээ өнөөдөр үндэсний одоо аюулгүй байдлын зөвлөл дээр ажилгүйдэл ядуурл хоёр л өнөөдөр нэгдүгээр асуудал юм бол яагаад үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр энийг татаж авчирж ярьж болдгүй тийм ээ. Ерөнхий сайдын хурлын дарга ерөнхийлөгч гэж. Тэгээд энэ ажилгүйдэл ядуурлаасаа яаж гарах? Ингэж гардаг юм аа. Ийм юмыг л тавина. Энэ дээр мэдээж одоо их хурл дээр бол олон голс эрхөө баригчд үе 16 оны сонгуулиар 65 болсон засгийн газар байж байгаа. Хөдлөхгүй байх магадaltaй. Тийм учраас би одоо аширчаад байж тэрөөс ингээл ийм юм ярангууд тэр таслан зогсоогоод эрүү үсгээр шалгаал ингээл мохоогоод эхэлдэг. Олон залуучууд мохсон. Тэгэхээр яг сая та 65 буула болсон олон хулсан их хурл засгийн газар гэж байна. Зөвхөн таныг ерөнхийлөгч болсны дараа энэ олон хулсан намтай зөрчилдөх гаргасан шийдвэр хийх гэж байгаа ажлууд гацаанд орох тийм одоо магадлал байх вэ гэж боломжтой байна. Энэ дээр тань л да. Тэгэхээр гэхдээ хасаж болохгүй шүү дээ. Би тэгэхээр яагаад танаа урилгыг хүлээж авсан бэ гэхээр үндэсний олон нийтийн ариадуу телевизээр дахиад одоо намайг сонгосон тэр 600 мянга орчим хүн дээр нэмэгдээд надад санал өгөөгүй хүмүүсийн саналыг авах гэдэг юм. За энэ хүн болвол энэ том бүтээн байгуулалтыг үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр татаж ирээд засгийн газрыг шахах юм байна. Их хурлыг бол царай алдахгүй. Яг бол 2010 оны 6 сард энэ одоо богино хугацааны хөтөлбөрийг их хурлаар ороо баталсан байхгүй. Засгийн газрыг л шахах. Тэгэхээр ард түмэн надыг энэ телевиз үзэж байгаа хүмүүс дэмжих ёстой. Тэгэхээр ерөнхийлөгч цэг МН гэсэн тийм сайт байж байгаа. Тэрүүн дээр би нөгөө нэг одоо хүмүүсийн сэтгэлдлүүдийг одоо эх 7 хоногс ингэ байрлуулах юм. Тэгээд энэ бүтээн байгуулалтыг дэмжээрэй гэд. Одоо бид нар нэг даваа юм сошиал ертөнц гэдэг юмтай болцсон тийм ээ. Ард түмний дэмжлэг дээр нэмэх нь ерөнхийлөгч гэсэн ийм одоо тулааныг л би хүсэх гэдэг юм л та дэмжлэгийг. Энэ дэмжлэгээр байх юм бол би энэ засгийн газар дээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр энэ асуудлаа татаж ирээл хурал хийлээ. Хурал дээр ерөнхийлөгч байлаа, ерөнхий сайд байлаа, их хурлын дарга байлаа. Ийм ажлуудыг ярьлаа. Энэ дэмжлээ, энэ дэмжсэнгүй гэл ингээл явъя. Гэсэн юм бодолтой. Төрөний бүтээн байгуулалтын ажил зогссон гэдэг дээр төмөр замын асуудал яригддаг л та. Төмөр замын асуудал гэдэг бол өнөөдөр бид нар далайд гарцгүй орны хувьд энэ төмөр зам гэдэг бол Монгол орны эдийн засгийг тэлэх, экспортыг дэмжих хамгийн том хөтөлбөр юм байна. Хамгийн том бүтээн байгуулалт. Харамсалтай нь энэ төмөр замыг олуулаа нийлж байгаа нөгөө бүлэглэл маань таслан зогсоос. Тэгэхээр энийг бол явуулах ёстой. Энийг явуулахын тулд урднаа гаргасан тэр тез үнээр гаргаж ярина. Өнөөдөр бид нар ингэж шүү дээ. Одоо нэгэн зах зээлээс хараат байна гэдэг чинь үнийн өсөхгүй гэдгийг бодит дээр харлаа шүү дээ. Ганцхан нүүрсэн дээр тогтсон ийм улс болж хувирлаа. Энэ байж болох уу? Болохгүй тийм ээ. Ямар ч одоо түүцэн дээр байгаа эсвэл ингээд дангуун дээр худалдаа хийдэг. Одоо нүдний шил зардаг хүн бай. Ганцхан нүдний шил тавьж суугаад байвал борлогдохгүй шүү дээ. Маш олон нүдний шил ингэж тавьж зарагдаж байгаа. Маш олон цаг зардаг цаг сонголттой байна. Тийм учраас нэг зах зээлээс нэг бүтээгдэхүүнээс хараат байна гэдгийг би одоо олон жил ярьж байгаа. Тийм учраас энэ төмөр зам маань өөрөө бидний эдийн засгаа тэлэх гадны ертөнцтэй харьцах хамгийн том хувилбар. Өнөөдөр Орос одоо металлургийн орн бас тийм ээ маш их металлаар юм байдаг. Энэ улсууд одоо манай хэл даваал тэр төмөр замаа дагуулад энэ металлын үйлдвэрүүдэд барьсан. Оросууд өнөөдөр манай нүүрсийг авъя гэж байгаа. Одоо коксны нүүрс, Иранууд авъя гэж.
Пакистанууд авъя гэж. Тэр бид нар энэ төмөр зам гэдэг энэ хэвтэ тэнглийг яриад байна л да. Яаж хийж чад барих ёстой маа. Харамсалтай нь энэ засгийн газарт уул уурхай гар дагнсан одоо гадныхантай хамтарсан компани байлгасан оролцсон хүмүүс орж ирээд энэ бүтээн байгуулалтын бүх төрлийг янз бүрийн хаяг овг хийж байгаа зогсоодог байна. Одоо би их баярлж байна одоо монголчууд надад итгэл өглөө. Энэ итгэл дээр бол энэ саяхан яриад байгаа ямыг хийгээсэй л гэж бодож байгаа байлгүй тийм ээ. Одоо бол өмнөд хөрш яг энэ тав өдөр ярилцж байгаа цаг мөчид бол өмнөд хөрш бол нүүрсний томоохон хоёр ордоо бол ингээд зогсоогоод манайхаас нүрс авах тийм хандлагатай болчлоо. Энэ үед бол нүрсний зах зээлийн үн бол өсөх юм шиг байна. Даанч бид нэр тэр гарч байгаа урсгалыг машинаар зөөж байгаа учраас чадахгүй байна. Их болгомоор байна. Төмөр замгүй байна гэж харагдаад байна л да. Машинаар зөөх, төмөр замаар зөөх хоёртой биш. Бид нар 2 3 дахь зах зээл рүү зарж иж дэлхийн үнээр царнаа. Одоо аман дээрээ $15 олборлож байгаа. Цаашаага 70 ингээд дундуур нь бас дахиад нөгөө намын шахааснууд орцсон. Энэ бүгдээр л хийл ш. Аль ялсан нам нь тэр 5-7-оор очиж өөрсдийн хүмүүсээ цоож тэндээс цусалцгаадаг тийм ээ. Тэгэхээр энийг болиулахын тулд одоо шинэ их хурлын дарга байсан Зандаа үгийн инкул дээр мөнгөт сайтыг хэлсэн ш. Та нар 5-7-оор өрөх завчаануудаа болоо. Тэр жалгалт оруулах ёстой. Ингэх юм бол нөгөө үндсэн хуулинд заасан 6-гийн 1-дэх баялаг ард түмнийх гэдэг энэ бодит юм руу орох гээд байгаа. Өөрсдийн бизнесийн бүлэглүүдэд тэр дунд нь тавьчаад өөрсдөө цусалж гадагшаа мөнгө хурааж байгааг болоод наад ашгаа тэр ард түмэнд өгөөч. 1072 ширхэг хувьцаагаа амьлуулаач гэсэн шалтгаалыг инкул дарга бол тэгж яриад байгаа юм л да. Тэгээд түрүүний ярьсан тантай холбоотой таны ойр дотног нэг шалгасан, барьсан, хорьсон гэж хэлж байгаа шүү дээ. Таныг ерөнхийлөгч босны дараа энэ хэрэгүүд бүдэрлээ, замхарлаа гэсэн тийм хандлага байна. Ерөнхийлөгч болохоос өмнө энэ хэрэг нь өөрөө мухардсан байхгүй юу? Ер нь бол юм гарахгүй байна. Хүмүүсийн аваач хорилоо, чарлууллаа, хүүхдээ үнийг хорилоо. Тэгэд ямар ч одоо нөгөө нэг асуудал нь өөрөө гарч ирэхгүй болохоор тэгээд мухарддсан байгаа шүү дээ. Нэг хоёрдугаар тэр хүчний байгууллага шүүх прокурор ч бас гайгүй бодолтой хүмүүс байна. Ягаад бол бас зарчим ярьж арай ингэж болохгүй, тэгж болохгүй. Тийм учраас бас энэ яригадаад байгаа бүгдээрээ хар биш баг. Миний яриад байгаа юм дэмжих олон хүмүүс байдгийн байна гэдэг дээр бол би бас итгэл авсан л да. Та нар нүүрсэн дээр жишээ авч ярьлаа бид нар ганц одоо байгалийн баялагаас хараат гэдэг. Тэгэхээр галлон төвчин баялагын хараал гэж ярьдаг. Энийг та бол маш их ярьж байгаа юм. Тэгэхээр энэ зүйлд одоо манай Монгол улс бол өвдсөн байна. Шинж тэмдэг ажилладаг байсан бол одоо бүр өвдсөн байна гэж. Үүнээс гарах арга зам байгаа. Одоо бид нар бол чинь би одоо тэр Норвег гэж яриад байдаг тийм ээ. Норвегч яг энэ 60 70-аад оны үед тэр газ бол байгалийн газыг олж яг ингэж хэлсэн. Бид нар тэр Норвегийн хувилбарыг л аваад ирэх хэрэгтэй. Тэр нь яаж яана гэхээр ерөнхийдөө баялагийг бол ард түмэн мэддэг. Буюу одоо төрийн өмчөнтэй байд. Төрийн өмчгөл ярихаар буцаад коммунизм, социализм сэргэлэл гэдэг юм. Байгалийн баялагийг одоо гор бол намууд авчаад ш. Сонгуульд ялсан нам нь очиод өөрийнхөө үнийг тавьдаг. Энэ болохгүй. Нам гэдэг чинь хэдхэн хүнээс одоо жишээ нь үгдээ 76 хүний 51% нь болоод засгийн газар барьж байна тийм ээ. Тэгээд тэнд өөрийнхөө үнийг тавьдаг. Одоо иддэг арга явж шít. Тэгэхээр энэ нөгөө саяын тэр сонгуульд 60 тэрбум босгож байгаа асуудлууд аа. За сонгуульд би төдий өглөө шүү. Би дараа нь 5-7 захирал болно шүү. Ингээл 8 явчих. Тэр нэг үндсэн хуулийн 6-ыг нэгтэн зөрчигдөд байгаа юм аа. Тэр баялагийг эзэмшиж яадаг төлөөлөн өдөртөх зөвлөл гэдэг юм бол нам бус улсаас хараат бус тийм хүмүүсийг тавиал тэнд яг л одоо нөгөө шилэн данс гэдэг шиг тийм одоо бүтцээр ажиллаад одоо бирж дээр гаргаж болно. Одоо энэ баялагууд чинь бирж дээр гаргахын нөгөө хулгай нь байгаад байгаа болох гарч болохгүй байгаа. Тэгэхээр бол юу гэж хэлэх гээд байна гэхээр тэр Норвегийн жишээг бид нар хуулах ёстой. Бид нар баялагаа мэдэх ёстой. Бид нар гэдэг нь Монгол улс тийм ээ. Одоо нэг маш том нэг эмгэнэл байна. Энэ ямар эмгэнэл вэ гэхээр уул уурхайн бизнестэй хүмүүс засгийн газарт хүч төрж орж ирж болж байна. Яг бол мөнгө төлчихэд шүү дээ. Уул уурхайн бизнестэй хүмүүс за их хурлын гишүүн байж болно. Тэр нөгөө нэг үндсэн хууль мөл одоо үнэ ирэх мэрх гэж ярих л байх л та. Би бол жишээ нь арх үйлдвэрлэдэг хүмүүс их хурлд нэр дэвшиж болохгүй гэж одоо хууль санаачилж байсан. Яг бол лобби үүсэх магадaltaй байхгүй юу? Архины татвараасаа багсан ч гэдэг юм. Тэрийг урьдчилж байгаа. Түүс дургуйтай биш. Одоо өнөөдөр уул уурхайн бизнестэй хүмүүс засгийн газарт орж ажиллаж байна. Энэ ингээд нэг мэдхэд
10-аад уул уурхайн бизнестэй хүмүүс засгийн газар ороод ирэх магадлал маш өндөр. Тэгэхээр нөгөө өөрөө чи ярьж байгаа баялагын хараалт чинь тэр чигээрээ хүндрэх тал руу гарна. Бүгдээрээ нийлээд уул уурхайнхаа лоббиг бол. Нөгөө солонгорсон хөдөө аж ахуй янз бүрийн энэ бизнес байхгүй ш. Зөвхөн өөрийнхөө бизнесийг л ярьж. Өнөөдөр тийм. Тэгэхээр өнөөдөр юу гэж байна гэхээр энэ засгийн газарт байгаа уул уурхайн сайдууд өөрийнхөө хүсэлтээр зүгээр л сайдасаа татгалзах хэрэгтэй. Давхар дээлгэн үү, ямар дээлгэн үү? Уул уурхайтай хүмүүс. Тий. Яг л уул уурхай гэдэг маань баялагын хараалт өрт хамгийн эмзэг сэдв байхгүй. Уул уурхайн сайд гэдэг маань том мөнгө ирнэ. Том мөнгөөр том хахуул орж ирнэ. Одоо зүгээр бизнес хийж байгаа чинь тавилганы бизнес хийж байгаа хүнсийн хахуул ямар юм бэ? Хүн тоохгүй шүү. Санал нэг байна. Санал нэг Мэдэхгүй л дээ. Үгүй уул уурхай гэдэг чинь том шүү дээ. Чи мэдэх ёстой шүү. Уул уурхай мэдээж том. Гэхдээ авилгын асуудлыг би өдөг авч Авилгач тэр